Яармгийн хамгийн эрчимтэй хөгжиж, үнэ цэн өдөр бүрээс нь нэмэгдэж буй бүсэд байрлах онцгой боломжийг танилцуулж байна. Энэ бол зөвхөн үйл хөдлөх хөрөнгө биш, боловсролын салбарын бодит хөрөнгө оруулалт, ирээдүйн үнэ цэн юм. Богдвилла боловсролын зохицолбор нь нийт 800 м квадрат талбай бүхий бие даасан зориулалтын объект бөгөөд цэцэрлэг болон багц сургуулийн үйл ажиллагаанд зориулан бүрэн төлөвлөгдөж тохижуулагдсан. Энэхүү объект нь 125 хүүхдийн хүчин чадалтайгаар тусгай зөвшөөрөл гарсан. Өөрөөр хэлбэл та шинэ барилга барих хугацаа, зөвшөөрөл авах процесс, эрсдэл болон нэмэлт хөрөнгө оруулалтаас зайлсхийж өнөөдрөөс шууд үйл ажиллагаагаа эхлүүлэх боломжтой. Шинэ ашиглалтанд орсон орчин үеийн шийдэлтэй энэхүү объект нь өсөн нэмэгдэж буй яармаг бүсийн төв хэсэгт байрлаж байгаа нь ирээдүйн үнэ цэнийг улам нэмэгдүүлж байна. Богдвилла боловсролын зохицол. Дэлгэрэнгүй мэдээллийг утсаар болон чатаар холбогдсон аваарай.